энэ дөрвөн байр нь болохоор 2015 оны 1-р үеэрэлд ашигласан дорхоор барилгын ажил одоогийн байдлаар 85% гүйцэтгэлтэй явж байна. 2-р ээлжиндээ Солонгос архитектур төлөвлөлт бүхий барилгуудыг та бүхэнд санал болгож байгаа юм. 6 блок байр нь болохоор Солонгос улсын архитектур төлөвлөлтөөр төлөвлөгдсөн 23 давхар бүрэн зүтгүүл байр болох ба энэ байр нь 2015 оны 4-р үеэрэлд ашигласанд орно. Одоо та бүхэнд нарны хорооллын давуу талуудаас танилцуулъя. Автомашины ил болон дулаан зогсоолын бүртээмж сайтай юм. Хотхны нэгдсэн хашаатай. Харьцангуй удаа баг, цэвэр агаартай. 24 цагийн харуул хамгаалалттай. Метр квадратуудын сонголтын хувьд 35 метр квадрат бүхий нэг өрөөнөөс 115 метр квадрат бүхий 3 өрөө байрнуудыг тус тус та бүхэн санал болгож байна. Нарны хороолол нь хүүхдийн сургууль, цэцэрлэг, үйлчилгээний төвүүдийг цогцоор нь шийдэж өгсөн юм. Өсөл мөрөөдөл, хөдөлмөр бүтээлэр хөгжлийг бид тодорхойлно. Үндэсний бүтээн байгуулагч Хурд Групп. Хурд Групп. Samsung Note 8-ийг зөвхөн Unitel-с. Банкир сэтгүүл 2014 оны Монгол улсын шилдэг банкар Голомт банкийг тодруулаа. Тэр жижиг үетэйг нь барна гэдэг. Аав наригчин, ээж нь артай усанд ороод, тэгээд улсын асрамжинд орсон. Шийдтэй зэлэгдөө. Бид тагч болгоо хийхгүй. Тэрийг бол эдэрээ гэдэг. Мас өгөөд өнч. Онгоол гэж чадахгүй цааш гэж байх. Энэ хоёрын хувийн хэргийг над руу явуулчихаарай. Мэдлээ. Энд надаар санаа зовох хэрэггүй. Бид л учир нь орой доо. Та намайг дуудаас. Наа байд мэдээ чинь. Орон зун сая. Бодох гэж байна. Яа. Баширтуу хийвэл. Зүгээрс. Энгүүдийн тархийг яаж ажилтгийг мэдвэл тэднийг удирдахад амарх. Нийтлийн маань ерөнхий аман гарчсан байна. Гэхдээ яг одоо нотлох баримтууд л чухал. Харин тэр нийтлийн хар бидний байгаль тухай хинж мэдэх юм. Чи тэрнийг шаал дэмий. Хүн утаж хүүхнээс болоод суудаар ажиж чавал. Ээж чи хэд наслах бол? Сайн л бадараа да чи. Зохиолыг ах би манай найрагч байрсах мэтээр ярьц суугаад санаа маа ойлцсон. Тэгэд зохиол дээр ах сууж гисэн л дээ. Зохиол дээр бол нэлээд сайн ажилласан гэж бодож байна. Нэлээд сайн ажиллаад хүмүүстэй ярилцаад, хүмүүстэй бас хүмүүсийн мэдрэлийн хүмүүсийн санаа аваад, тэндээ тусгаад, тэндээ зөвхөн бол нэлээд сайн ажиллаж чадсан гэж бодож байгаа. Ерөөсөө бид нар чинь томруулаа зүйл нийгэм амьдрал. Бид нар аливаа нэг мохортлонд орох, аливаа нэгэн бэрхшээлдээ тулгарах бохон бүхэн шалтаг шалтгааныг дандаа гаднаас хийдэг. Амьдрал болохгүй байх, төр засгийн буруу. Амьдрал хүндэрч байна, авдаг цалин бага их. Бүх юм ингээд бэлэнд явахтай болсон. Гэтэл энэ хүүхдүүд энийг бишээ. Бид нар амьдрах гэж байгаа бол бэрхшээл бүхнээ яагаад тулгаруу гэдэг хүнээс биш, бэлэнд жороос ус өөрөөсөө ирэх нь бидний сонирхолтой байгаа маа, бидний чухал байгаа маа гэсэн энэ санааг хэлж ярьж ирсэн бол бас их бодоочтой зүйл байсан гэж. Тэгээд үнэхээр энэ хата бид нар чинь альч талаас аваад үзсэн, ерөөсөө энэ мухард орно гэдэг нь сэтгэл гээний юм.